Лондонгийн нүдээр. Лондон бол дэлхийн санхүүгийн төв. Энэ хотод өдөрт 2.80 гаруй долларын буюу дэлхийн зах зээлийн 1/3-с их валютын 1.280 орчим ам доллартай тэнцэх хүүгийн үүсмэл үнэ цаасны буюу дэлхийн зах зээлийн бараг хагасын арилжаа энэ хотод явагдаж байна. Сайн байцгаана уу хүнд үзэгчтэй. Бид өнөөдөр Лондон хотын яг зүрхэн дээр нь буюу энэ түүхэн байшин дээр ирчээд байна. Лондон бол өөрөө усан онгоцны бомб хот анх байгуулагдсан. Бүр 8-р зууны үед Ромууд энд байгуулсан хот. За түүнээс хойш энэ бол одоо улам өргөжилт хэлсээр өнөөдөр Лондон гэдэг хот 32 дүүрэгтэй, 2 тусгай районтой ийм утаг. Нэг нь бол энэ яг City of London гэдэг газар бид байгаа юм аа. За энд бол анх нэгэнт бомб хот байсан учраас гол найманууд хөлөг онгоцоор авчирсан бараанууд түүний дотор эрдэн шиш зарагдаж ирсэн ийм худалдааны энэ том бир. Яг энэний тод жишээ бол одоо хааны бир гэдэг нэрлдэг Royal Stock Exchange гэж анх Корн буюу эрдэн шишээр зарагдаж ирсэн ийм түүхтэй. А яг миний хойно 1725 онд байгуулагдсан энэ улсын хамгийн анхны банк одоо өнөөдөр Английн банк гэж ярддаг, The Bank of England гэж ярддаг энэ байжин. А мөн таавахан харах юм бол тэр өндөр цэнхэр байшин бол Лондонгийн алдартай дэлхийн хамгийн том хөрөнгийн биржүүдийн нэг London Stock Exchange. А Монголын хөрөнгийн бирж зэрэг ажиллаж байгаа таавахан мэдж байгаа. Лондонгийн Ситид эсвэл Канарын бомбтод овсгүй бол олон улсын банк биш. Хитроугийн буудалд очдгүй л бол олон улсын онгоцны компани биш ээ гэдэг яриа бий. Лондон бол гадаадын хөрөнгө оруулалт хайсан улс орон бүр ирдэг газар. Олон улсын мөнгөний зах зээлийн нийслэлд дэлхийн хамгийн том банкуд хоорондоо асар том мөнгө зээлж зээлдүүлдэг. Баталгаа шаардахгүйгээр хоорондоо хоногийн хугацаатаа өгч авдаг зээлийн хүү лайбрыг дэлхийн бусад хоттож жишээ болгодог юм. Лондон хот дотор байгаа хотыг This City of London гэж хэлдэг бөгөөд тэр энэ дэлхийн санхүүгийн том төвийг удирдах, ажилуулж байдаг, зохицуулж байдаг энэ газар. А тэр the Lord Mayor буюу яг тэр жижиг хотынхын даргын өөр нь өөрөө ажилладаг бас амьдардаг байшин бол энэ дэ мэншин энийг хэлдэг юм аа. За одоо бид нар энэ хотын тэр хүнтэй ярилцлах юм. Яагаад энэ жижигхэн 3 км метр квадрат талбайтай энэ хотын хэсэг дээр дэлхийн хөрөнгийн нэлээд том хэсэг нь эргэлдэж энэ байдаг нөхцөлийн тухай, яагаад энэ юм болсон түүхийн тухай, тэгээ яаж ингэж үлдэж чадж байгаа тухай энэ хотын Lord Mayor Griffin-тэй одоо ярилцахыг хүсэж байна. I think we learnt many years ago that to be adaptable, to be flexible, to be very welcoming to foreign influences and foreign investors is very important for London's development. Today I think it's 270 different nationalities, it's 300 different languages are spoken in London. I think more than half of London is not traditional white British. So you have a huge proportion of people living here who are from abroad, who are international, and that gives London great strength and great diversity. We have every religion in the world living here side by side, and that tolerance, that diversity is part of its strength. And this free market environment, the very attraction of foreign direct investment to work and to leave, the corporate and then the conditions, the business environment. Why everybody is coming here? You have all major banks and staying here. Well, maybe we've been a bit lucky, but also maybe we've been a little bit clever by being very open to international influence. I think we've had certain great advantages, like English language, which is now essentially the world's kind of most common business language. The bankers, the exact lawyers and other logistics staff comes and it makes a bigger and more expensive place and city, and also good revenue. In terms of size, would you please elaborate a bit about the size of
City of London, Greater London, the weight of the City of London in the general economy of the United Kingdom. I think the City of London represents the financial and professional services sector, and that has grown in the UK from some 5% of GDP up to something like around 10% of GDP now. So it's doubled in the last 13 years. So the City of London, which is acting as an international, a global hub for businesses, has many businesses here which are not related to the UK economy. They're related to international economy, but based out of London. So it might be trade finance between China and Africa, or it might be an international merger business between France and America, but the business is happening through London, nothing related to the British economy as such. So it's quite hard to measure exactly what the proportion, the size of that is, but it's clearly very important. And as I say, financial services have come up to nearly 10% of GDP. If you add on professional services, law and accounting, it adds up for another 4.5% of GDP on top of that. So clearly these are very important for the United Kingdom as a whole. As we said earlier, the city itself has very few residents, but it has many businesses that come in from the other London boroughs to work here. Лондон бас хөрөнгө оруулалтын боломж эрсдлийн жигнэн судалж дэлхийн томоохон хөрөнгө оруулагчдын шийдвэр гаргахад тусалдаг газар. Дэлхийн том банкуд, тэдний хуульчид, зөвлөгч компаниуд, судалгаа мэдээлэл бэлтгэж өгдөг газрууд, гадаадын хөрөнгө оруулагчдыг татах сонирхолтой улс орны засгийн газар, төв болон арилжааны банкуудын удирдлагууд энэ л хотод уулзаж ярилцдаг уламжлалтай. Темза гол бол Лондонгийн ачаа тээврийн Усан онгоц тээврийн томоохон төв. А яг энэ хэсэг бол хөлөг онгоцууд өөрийнхөө ачааг авдаг, буулгадаг юм тусгай газар. 18 дугаар зууны үед энэ хот бол энэ хэсэг бол хамгийн өндөр хөгжилтэй газар байсан. Ягаад гэвэл бүх орон даяар бүх улсаас ирсэн хөлөг онгоцууд энд ирж ачаагаа авдаг, буулгадаг газар байсан. А 1950-ад онд энэ хотлдаа буурхын хэмжээгээр бусад дэлхийн томоохон өөр порт, бонд газрууд нэгдгийн хэмжээгээр энэхий ашиглагдсан баг болоод 1950-80 онд ийм эзэнгүй хоосон газар болсон. А тэгээ 1990 оноос эхлээд энд шинээр бүтээн байгуулалт, Английн эдийн засаг сайжирч эхэлсэн, хувийн сектор хүчтэй болж эхэлсэн. Ийм үед бол Англи улс анхудаага өөрөө ийм venture capital буюу ер нь бол санхүүгийн мөнгөний томоохон төв болоод хин хэмжээгээр энд шинээр ийм банкуд нүүж ирээд тэр цагаас хойш энэ бол City of London-гийн дараа орж байгаа Лондон хотын хоёр дахь том банкны бүс нутгийн төв болсон юм а. Эний үр дүнд нь энэ дэлхийн томоохон банкуд энд өөрийнхөө конторуудыг нээсэн та бүхэн харж байна. HSBC, Citibank, Barclays. Энэ бүхний үр дүнд өнөөдөр энэ санхүүгийн шин төв 90,000 хүн өдөр тутам ажилладаг томоохон төв юм а. Тэгээд энэ Canary Wharf гэж нэртэй энэ газрын ийм дэлхийн банкны юм томоохон төв болохын хэмжээгээр ийм гоё өндөр байшингууд баригдаад шүн энэ талаасаа бол их сайхан харагддаг юм Темза голынхон урд талаасаа. Тэгээ энэ Темза голын урд иргдээр байсан ийм складууд, ийм хадгал юм бараа хадгалдаг газрууд сүулдэ ийм орон сууцны шинэ хороолол бий болж их үнэтэй шинэ байшингуудыг энэ иргдээр нь байсан байх юм а. Энэ бол ингээд цагаа олсон эдийн засгийн хөгжил ямар хөө хэмжээний үр өгөөжийг авчирдгийг харуулж байгаа тод жишээ юм а. Хөрөнгө оруулалтын банкныхан Темза голын Ламбезин гүрний хойд шувдрагад эргэх 135 метр өндөр алсын харагчийнхаа шилэн хоргонд ороод Лондон хотоосо цааш гарч энэ хорвогийн хаан нь хөрөнгө оруулалт хийхэн хайж олдог. Лондонгийн нүд нэртэй авраг дугуйн эргэх нэгэн акшинд олон орны хөрөнгө оруулагчид Монгол улсад хараа юугаан тогтоож хөрөнгө оруулалтын 2013 оны чуулган хийсэн юм. Монгол дахь хөрөнгө оруулалтын боломж. Монгол улс 3 сая хүрэхгүй хүнтэй, баруун Европтой тэнцэх газар нутгтай. Газар нутгийнхаа дөнгөж 1/4-ийн геологийн зургийг гаргаад байгаа ч нөөцийг тогтоосон 10 орд газрын үнэ цэнэ нь 1.3 их 80 доллар.
зөвхөн нүүрс зэсээрэн зэрэгцэн оршихо дэлхийн хоёр дахь том эдийн засгийн улам бүр өсч буй хэрэгцээг хамгийн ойроо сангах үнэмлэхүү давуу боломжтой гэдгийг хөрөнгө оруулагчид бүгд хүлээн зөвшөөрч байлаа. Монгол бол улс төрийн ардчилсан системтэй төр засаг нь бизнесийг дэмждэг үндэсний баялагын сан байгуулах гэж байгаа. Ганц нэг алдаа гардагч чиглэлэн зөв, татварын нөхцөл хөнгөн талтай, хөрөнгө хамгаалдаг хууль зүйн нөхцөлтэй гэдгийг тэмдэглэж байлаа. Монгол улсын эдийн засаг 2011 оноос 2020 он гэхэд 7-оос 24 тэрбум ам.доллар болж, нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүн нь 2016 он гэхэд 8.3 мянган ам.доллар болно гэсэн олон улсын валютын сангийн тооцоог давтан хэлж байлаа. Гэхдээ энэ хөгжлийг хангахад ойрын хугацаанд 70 тэрбум ам.долларын хөрөнгө шаардлагатай бөгөөд үүний 20 нь уулуур хайд, 12 нь дэд бүтэц, 8 нь хотчуулалт, 2 нь хөдөө аж ахуй, 20 нь аж үйлдвэр худалдааг хөгжүүлэхэд, 2 нь байгаль хамгаалахад, бас 2 нь нийгмийн хөгжилд, мөн 2 нь санхүүгийн салбарт тус тус хэрэгцээтэй. Харин энэ хөрөнгийн их үйлсвэр нь гэвэл 14 тэрбумыг гадаадын хөрөнгө оруулалтаас, 18-ыг дотоодын их үйлсвэрээс, 6-ыг засгийн газрын бондоор, 16-ыг гадаадын хөрөнгийн зах зээл дээрээс, 12-ыг олон улсын санхүүгийн байгууллагуудаас, харин донор орнуудаас үлдсэн 2 тэрбум ам.долларыг босгох магадлалтай гэнэ. Эдүүгээ гадаадын хөрөнгийн зах зээл дээрээс хөрөнгө босгох техникийн болон ажиллах хүчний бэлтгэл Монголын болоод Лондонгийн хөрөнгийн биржүүдийн хамтын ажиллагааны үр дүнд хангагджээ. Мөн үнэт цаасны шин хууль батлагдаж шаардлагатай иргэцэн орчин бүрдээд байна. Хөрөнгө барьцаалан гүйлгээ хийх боломж гарч, Монголын компаниуд хувьцааныхаа тодорхой хэсгийг Лондонгийн хөрөнгийн биржээр дамжуулан төлбөрийн баримтаар хөрөнгө босгох боломжтой. Монголын хөрөнгө оруулалтын эрсдэл. Монголын төр засаг хөгжлийн том төслүүдэд хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа. Гэхдээ Монголд хоёр төрлийн эрсдэл бий. Нэг нь төсвийн санхүүжилтийн бэрхшээл, нөгөөх нь Монголын геополитикийн тоглолт. Улс төрийн өрсөлдөөн ихсэхээр энэ хоёр эрсдэл үүсэх магадлал өсдөгөө гэж хөрөнгө оруулагчид үзэж байна. Монголын дотоодын улс төрийн байдал тогтворгүй байх магадлалтай. Учир нь сонгуулийн мөчлөг, засгийн газар тогтворгүйдэх, эдийн засгийн бэрхшээлүүд гарах тохиолдлуудад улс төрийн тогтворгүй байдал гарах эрсдэлтэй. Монгол улсын бодлого тогтвортой биш, урт хугацаагаар ханддаггүй, хуулиа төргөн өөрчлөгдөж, судалгаа тооцоо тааруухан, сэтгэлийн хөдлөлөөр шийдвэр гаргадгийг дурдж байлаа. Жишээ болгож стратегийн салбарын хөрөнгө оруулалтын тухай өмнөх хууль гадаадын хөрөнгө оруулагчдад эргэлзээ, үл ойлголцол төрүүлж, үргэлжснээхээ дараа дахин өөрчилж, зөвхөн гадаадын төрийн өмчит компанид л хамаардаг болгосон явдал. Why would two companies in the world suddenly would refer to London for case of disputes? Arbitration is an option that's very good for parties where you have two companies from different countries. Primarily the reason parties decide to choose arbitration rather than going to the courts is for enforcement reasons. Arbitration is an alternative to litigation. So generally in their contract, parties will either say courts or they'll say arbitration. So arbitration isn't a preliminary step before the courts, it's a complete alternative. So if you go to arbitration, that is where your dispute will be resolved instead of in the courts. And the decision of arbitration will be enforceable? Enforceable more easily, very often, than a court judgment. You said more easily, why more easily? More easily, because with court judgments, the way that it works for enforcement in other countries abroad is you will only be able to enforce very quickly and easily in the courts of a foreign jurisdiction if there is a convention or a bilateral agreement between those countries. Well, in arbitration there's a number of different factors that will influence how an arbitration is handled. One of them is the identity of the arbitrator. So in arbitration proceedings, parties have more control over the identity of the arbitrator. In the court system, they have a judge usually imposed on them in a case. They don't get to pick which judge they want. In arbitration, parties can agree. So the identity of your arbitrator and your arbitrator's legal background might influence how things are addressed.
The other issues that will influence are the governing law of the contract. Mm. So, for example, even if the seat of the arbitration is in London, the governing law of the contract might be Chinese law. Yes. So there will be an influence from there. What would be the common, say, cases that bring the people to arbitration that the parties could avoid? Yeah, that's a very good question. I mean, I think that the ones that the parties can probably avoid is there are always a number of disputes between parties as to what a certain provision in the contract means, because it's not very clearly drafted. Yes. So companies, you know, the primary focus really is taking the time and money to make sure the contract is clear. Yes. And that both parties understand what and it says. Same understanding on this provision. That's true. Okay. Other disputes that sort of very often come up are the old ones about, you know, actually one party realises it can't perform. For example, it can't provide the quality of the product it had agreed to provide, and therefore there's a dispute about that. Or one party getting into financial difficulty, finding it can't pay the amounts due under the contract. The party that provided the goods or services. Emerging economies, new governments, developing countries, which usually have not that deep experiences in mining, say, a contract businesses with the transnational company, which has extended experience and they know what clause is mean or doesn't mean what, they know well. And in that case, is it particularly advisable to have a lawyer for that, the new government, new emerging nations government, or what is the best? Yeah, I mean, certainly my experience when I was a lawyer in private practice, I think it is worth companies spending the time and the money to get lawyers involved if needs be to make sure the contract is right at the outset. Only because if you do get into a dispute, whether it be the courts or whether it be arbitration, it is going to be an expensive process. You know, our costs, as I mentioned earlier, we're a not-for-profit, the LCIA, and our administration costs are very reasonable. The costs of the arbitrators are also very reasonable. They're capped at an hourly rate of £450 an hour by our schedule of costs. But obviously the parties' lawyers' fees in arguing, fighting a dispute can be very significant. So it's worth spending that less of money at the outset when you're agreeing the contract to make sure that it's all right. Үнэхээр ч Монгол улсын төрийн өмч том муу хяналттай учир улс оронд авилгыг дэврэж байна. 2012 оны сонгуулийн өмнө төрийн өмчит компаниудыг ашиглан гадаадаас зээл авч сонгогчдод тараасан нь төрийн компаниудыгаа бараг дампуурахад хүргэсэн. Үүнд 5 толгойд $350 сая, оюутлогоос $250 сая, Эрдэнтед $90 сая тус зээлдэж сонгуулийн компанида ашиглажээ. Төрн томроод төсвийн орлогын 40% хангалаг нүүрсний экспортын үн унаж, борлуулалт нь хэд дахин багассан ч төр засгийн зардлаа хасахгүй төрийн ажиллагчдын цалин нэмсэн учир Moody's компани Монголын банкуудын зэрэглэлийг буулгаж байлаа. Том төслүүдийг хийхдээ эхлээд эдийн засгийн хувьд аль ашигтай эсэх, дараа нь улс төрийн талаас нь харах шаардлагатай байтал Монголд эсэргээр хандаж байгаа нь орчин үеийн хандлагатай зөрүүд байгаа. Жишээ нь төмөр замын царгийг эхлээд аль нь эдийн засагт ашигтай сонгох нь оновчтой гэж зарим оролцогч ярьж байлаа. Алсыг харагчийн дараачийн тойрог. 2014 оны хавар Лондонгийн дараачийн уулзалт болох гэж байна. Жилийн өмнө нэг хөрөнгө оруулагч Монгол их сонин өвөрмөц орон Улаанбаатарт Макдоналдс ороогүй мөртлөө Louis Vuitton нэгдчихсэн гэж хэлж байсан удаатай. Өнөөдөр энд Mac биш харин KFC нэгдээд байна. London is one of the most financial, in particular money market, the most center in the world. And also, it probably is because the infrastructure, like a law system, etc. Would you agree? Yes, I would agree. London has always been a centre for international trade. Okay, the British have always, you know, traded with other countries around the traveled world. Traveled a lot. Exactly. Occupied a lot. We had a big empire.
And of course that brought a lot of money into London. Lots of agreements had to be reached, and we used English law for those agreements. So London has become certainly one of the global centres for law and for finance. There's such a thing, you know, is, I mean, law is required. I mean, law must be there, yeah, as we said, otherwise it will be chaos. To which extent the lawyers' legal education system here makes the British system so different? What is the contribution factor, if you would? That's a very interesting question. I mean, I think it is quite hard the standard to get into an English university to study law, uh-huh, is quite high. So, you know, good students go to become lawyers. I think the involvement of firms such as ours and judges and barristers in teaching the law so people understand it from a practical perspective, I think, is very important. Many of us in this firm still teach at the universities of this country, so law, students can understand not just the theory but also the practice of law. I think it's because you study law for a long time. It's a thorough process. You have to be trained. It takes a long time to become a lawyer. There is a thing about partnership which makes it different from a company. Because I do think you're right. I think because you are working in the business and you own the business, it creates a different dynamic. This is the case, absolutely. You are not only creating value for the company, but as a partner, you are benefiting for the value made by other partners. Correct. That's absolutely right. So, you know, we have a very active, what we call pro bono practice, whereby we help people who can't afford lawyers. Okay, so we occasionally give our legal services for free to people who otherwise would not get legal advice. And that's an important social function. How do you see corporate social responsibility as a law firm? That's important, so that we have values, so if people are involved, you know, who are deserving, okay, who need legal advice, who cannot get it because the state doesn't provide it to them. I think it's important for us as a firm to participate. Жилийн өмнө Монголд хамгийн том төсөл хэрэгжүүлж буй оюут толгой Монгол компани гүйцэтгэх захирал Макрей. Хөрөнгө оруулалтыг дэмжсэн бодлого ба хувьцуун нөхцөл, төслийн санхүүжилт, гэрээний тогтвортой байдал гэсэн 3 орчин хамгийн их хэрэгтэй байгааг хэлжсэн бол өнөөдөр оюут толгой ба Монголын засгийн газрын хоорондын гэрээ гацаж, оюут толгой далд урхаага зогсоогод байгаа. Харин Макрейг краигаар сольж, оюут толгой олон зүүн ажиллахстаа халжээ. Жилийн дотор ерөнхийлөгч дахин сонгогдож, хэдтийн нүүрсний импортын хэмжээ өссөн ч, үн унаж, Монгол стратегийн хөрөнгө оруулалтын хуулийн өөрчлөлт, ашигт малтмлын шинэ хуулийн хойшлуулж, Чингис хаан бондын борлуулалтаас олсон мөнгөө арайчуу төслүүдэд байршуулад дуусж байна. Эдийн засагдах төрийн оролцоо. Лондонд Монголын хөрөнгө оруулалтын 2013 оны чуулган болсон өдрүүдэд Буурал Британь төмөр хатагтайг сүүлийн замд нь үдэж байлаа. Вестминстрийн ордноос хөдөлсөн ёслолын цуваа холбооны талбайгаар хучсан шарилын ариун полын сүмрүү хүндэтгэлтэйгээр авч одов. 20-р зууны 20 ерөнхий сайдыг алдар хүндээрээ тэргүүлсэн Маргарет Тэтчер бол дэлхийг өөрчилж чадсан цөөхөн удирдагчдын нэг. Тэрбээр Английн түүхэн дэх цорын ганц эмэгтэй ерөнхий сайдаас гадна энэ албан тушаалд 3 удаа дараалан сонгогдсон ганцхан удирдагч ажээ. Лондонгийн зүүн дүүргийн ядуу хорооллоос гаралтай энэ бүсгүй баячуудын сурдаг Оксфордын их сургуульд элсэж, химийн инженер мэрэгжлийн эзэмшээд улс төрч болсон. Тэрбээр 1955 оноос хойш зөвхөн консерватив намыг биш, Английн улс төрийг өөрчлөн шинчилж, түүний хувьчлалын бодлого дэлхийн даяар хувьсгалт өөрчлөлтийг эхлүүлсэн. Аливаа дарангуулын эсрэг тэмцлэн зөвлөлт холбоот улсыг задран унахад хүргэсэн. Ерөнхий сайдын ажлаа өгснөхийн дараа Их Британий хөгжил дэвшилд орулсан түүний гавья зүтгэлийг үнэлэн хатан хаан түүнд гүнгийн хэрэгм зэрэг олгож парламентын лордын танхимын гишүүн болгосон юм.
Margaret Thatcher-ийн удирдлагын дор Англи улсын эдийн засаг сэргэн босч Лондон хот дэлхийн санхүүгийн төвийн байр сууриа бэхжүүлж чадсан. Тэтчерийн амьдрал түүний үзэл баримтлалаас монголчууд танилцсан судалж бүтээлчээр тусган авах шаардлага байгаа. Түүний таван үзэл санааг Монголын бодит жишээнээр тусган энд танилцуулж байна. Хөдөлмөрийн намын тэргүүн ерөнхий сайд Тони Блэрийг хүртэл эдийн засгийг хувийн секторын гарт үлдээснэн дээр гэж хэлэхэд хүргэсэн Тэтчерийн үзэл бодол Англи орныг 70-аад оны эдийн засгийн дороотлоос аварсан. Жижиг төр бага татвартай байдаг. 1979 онд Англид компани хэрэгдсэн орлогоос 83%, хэрэгжээгүй орлогоос 98% татварт авч ирсэн бол 1990 онд Тэтчерийг засгийн газраас явахад 40% болж 2 дахин буурсан гэж Телеграф сонин тэмдэглэжээ. Татвар 2 дахин буурсан нь хувийн секторыг урамшуулан бизнесийг өргөжүүлж, улмаар улсын татварын орлогыг 3 дахин өсгөсний үр дүн. Төрийн хэмжээг тухайн улсын төсвийн зардлыг дотоодын нийт бүтээгдэхүүнтэй харьцуулж тооцдог бөгөөд зах зээлийн харилцаа ноёлсон хэвийн эдийн засгийн оронд энэ хэмжээ 20%-аас хэтрэхгүй байх нь зохистой. Гэтэл социалист засгийн газартаа орнуудад энэ хэмжээ талаасаа хол давж төсвийн алдагдал өсч төр засаг нь гадаа дотоодын үрд баригдсанаас татвараа нэмэхэд хүргэж энэ хэрээр хувийн сектор нь өрсөлдөх чадваргүй болдог. Өнөөгийн Монголын жишээ үүнийг тод харуулж байна. Тэтчер төрийн эзэмшилд байсан байгалийн хий, цахилгаан, нүүрс, холбоо болон агарын тээврийн компаниудыг хувьчилж, төрийн мэдэлд байсан орон сууцнуудыг оршин суугчдад нь борлуулсан. Харин өөрийнхөө тухай дэмий юм ярьж магадгүй гээд BBC-г хувьчлахыг хатан хаан зөвшөөрөөгүй гэдэг. Эдүүгээ хувьчилсан компани бүр нь амжилтанд хүрч дэлхийн энтэй болжээ. Монгол улс төрийн өмчин гих нэртэйч төрийн эрх баригчдын эрх мэдэлд очдог МИАТ, Эрдэнэт гих мэт бүх компани яаралтай хувьцаат компани болгож эхний ээлжинд 10% нь ажиллагчдад нь 60% нь төрийн мэдэлд харин үйлдвэрийн хөрөнгөний зах зээл дээр борлуулад стратегийн түнш болох үед гадаадын том компаниудад тодорхой нөхцөлтэй зарах хэрэгтэй байна. Тэгвэл улс төрчдийн сайлийн үнэ болохоо болж ядажл хулгайлж чадахгүй болно шүү дээ. Төрийн эрхийг авсан ардчилсан намын их хурлын гишүүд Мятад авилгын хэрэг үүссэний дараа хүртэл Монгол ардын намын адил төр өөрийн гэсэн унаатай байх ёстой гэж хэлж байсан нь даанч өргөлттэй. Мята төрийн мэдэл байснараа өсөх биш хатаж байгаагаас гадна хорлонтой нь манай улсын агарын тээврийн салбарын хөгжлийг хойш нь тацаарлаа. Эдгээр компаниг хөвчлөл төрд байх нь ашиггүй гэдгийг хүмүүс ойлгож, улс төрч болохоор мөрөөдөгчдийн цуваа үлэмж шингэрхий. Хот орон нутаг бол харин нийтийн өмчтэй байж болно. Газар, аймаг, цэцэрлэгийн хамтарч хэрэглэхээс гадна хувийн салбарт түрээслэн мөнгө олж, орлого нь тухайн аймаг, хотын иргэдийн амьдралын орчныг сайжруулахад зарцуулагдах боломжтой. Хүн төрлөختний түүхэнд хаан яаж амьдрахаа сонгох эрхийг зөвхөн зах зээлийн чөлөөт эдийн засгтаа ардчилсан орнол олгодог. Сонгох эрх бол иргэний эрх чөлөөт байдлын баталгаа гэдгийг Тэтчер өөрийн амьдралаараа харуулсан. Нийгмийн доод давхаргаас дэлхийд алдартай их сургуульд орж, оюутны холбооны удирдахч болж, эмэгтэй хүн нийгмийн тэгш эрхтэй гишүүн гэдгийг бүр залуугаасаа хуучинсаг нийгэмд мэдрүүлж чадсан нэгэн. Авиас чадвараар биш, гарал үүсэл, эд хөрөнгийн нөлөөгөөрөө удирдах албан тушаал эзэлдэг Английн хамгийн хуучинсаг тэнэг намын тэргүүн болж бүрэн өөрчилж чадсан хүн бол Маргарет Тэтчер. Улс орны агуу хүчтэй болох суурь нөхцөл нь хувь хүн бүр эрх чөлөөтэй байх явдлаа гэж тэр үзэж байв. Амьдралын агуу их үнцэнгийн нэг бол өөрийн хүсэл мөрөөдлөө сонгох, түүнийгээ биелүүлэхийн төлөө тэмцэх эрх чөлөө юм. Хувь хүн өөрийнхөө сонголтоор амьдрах, төрийн зүгээс түүнийг аль болохоор бага оролдох ёстойг тэр давтан хэлдэг байсан. С
Соёл иргэншилтэй нийгмийг бүдүүлэг нийгмээс ялгаатай болгож байгаа ганцхан зүйл бол хуулийг мөрдөх явдал. Хувь хүн бүрийн оюун санаа, онцлог байдлыг хүлээн зөвшөөрөх нь хөгжил дэвшлийн суурь зарчим. Тийм учраас бид хувь хүний эрх чөлөөт байдлыг хүний бусад эрхүүдийн хамт хүндлэн хамгаалах ёстой гэж 1988 онд Европын их сургууль дээр хэлсэн үгэндээ тэр тэмдэглэж байна. Европын 70-80 оны эдийн засгийн түүх бидэнд төвлөрсөн төлөвлөгөөтэй эдийн засаг биш. Хувь хүний санаачлаг, хичээл зүтгэл дээр суурилсан эдийн засгал ажилдаг гэдгийг харууллаа гэж тэр хэллээ. Төрийн өмчтөө төвлөрсөн хяналттай эдийн засаг бол удаан хөгжигчор, харин хууль зүйт засаглалтай эдийн засаг, чөлөөт бизнес бол хамаагүй өндөр өгөөжтэй гэдэг зарчимд нийтийн засаглал суурилах үчиртэй. Засгийн газар чөлөөт зах зээлийн төлөө, хувь хүний чөлөөт сонголтыг дэлхийн төлөө, засгийн газрын оролцоог хасахын төлөө ажиллах ёстой гэж тэр хэлж байна. Бизнесийг болон чөлөөт худалдааг хянаж хязгаарласан бүхэл зохицуулалтыг бууруулах шаардлагатайг тэр онцолж байлаа. Маргарет Тэтчер 1970 онд боловсролын сайд болоод төсвийн зардлыг хэмнэхийн тулд сургуулийн хүүхдэд орон даяар өгдөг байсан сүг хасасныхаа төлөө сүүний дээрэмчин гэсэн хоч хүртэн үүнийхэн төлөө хожим 1985 онд Оксфордын их сургууль хүндэд докторийн хэрэгм болохоос татгалзаж байжээ. Төрөөс маш их зардал гаргаж хүн бүрд тэгшигтэн олгож байгаа арга хэмжээнүүд үргэлж өгөөжтэй биш байдаг. Хүн бүрийн хэрэгцээ, боломж, адил биш учир ялгаатай хандах ёстой гэж тэр либератар үзэлтний хувьд байнга хэлж байсан. Төрийн ажлыг сэтгэлийн хөдлөлөөр явуулж хавтгаарсан том зардал гаргахгүй байхыг тэр сайдудаасаа үргэлж шаардаж байжээ. The New York Times сонинд Тэтчеризмийн зарчим бол эдийн засгийн эрх чөлөө ба хувь хүний эрх чөлөөт байдал хоорондоо харилцсан холбоотой, хувь хүний өндөр хариуцлага, хичээнгүй хөдөлмөрийн нийлбэрл, улс орны хөгжим дэвших ганц арга зам, чөлөөт зах зээлийн ардчлалтай орнууд, аливаа түрэмгийн эсрэг хамтран тэмцэх ёстой гэсэн сургаал юм а гэж тайлбарлжээ. Рональд Рейганы хэлснээр Английн хамгийн сайн эр хүн энэ хорвоогоос хайлж чадлаа. Хамгийн чадварлаг, хурц авьяастай хүний талаар хүмүүсийн бодол, сэтгэл адилхан байдаггүй бөгөөд Тэтчерийн үзэл бодол сургаалаас авах гэхийн ухаанаар хандаж шийдвэр гаргахдаа монголчууд бид түүнээс иш аван эргэцүүлэн бодож чадвал хөгжил дэвшилд маань тус нэмэр болох нь дамжиггүй. Монгол улсынхаа хөгжил дэвшлийн өнөөгийн байдал бидний өмнө тулгамдаад байгаа олон асуудлыг Лондонгийн нүдээр та бүхэнтэйгээ цуг харахыг оролдлоо. Эх орноо холоос гарах, түүний дотор өндөр хөгжсөн түүхт орны нийслэлээс харахад үнэхээр л нёгийг бодогдуулж хоёрыг ухааруулсан байдгаа.